Өвлийн цахилгаан станцаа зогсоож эхэлснээр эрчим хүч дулааны хомсдолд орсон Японоос дулааны цахилгаан станцын төслүүдийг эхлүүлжээ. Уулуурхан баялаггүй цорын ганц их гүрний хувьд түншүүлээсээ санал сонсож байгаа юм байна. Энэ зах зээлийг эзлэхийн тулд Австралиас идэвхтэй ажиллаж байгаа юм а. Харин Японочууд 5-7 нүрс нордыг хамтран ашиглах сонирхлоо Монголын засгийн газарт тавиад байна. Атомын цахилгаан станцаа зогсоож эхэлснээр эрчим хүч дулааны 40% хомсдолд орж шинэ гарцыг эрэлхийлсэн Японочууд нүүрсний импортыг сонирхол их байна. Дулааны цахилгаан станцад ашиглах гол түүхийг Австрали улс хангах сонирхолтой гэдгийг эдэнтэй илэрхийлжээ. Харин өндөр чанартай 5-7 ордод хамтран ажиллах хүсэлтийг Япон улс бидэнд тавьчихад байгаа. Гэтэл засгийн газар урьдчилаад мөнгө өгчих бид дэдвүтцээ барьсны дараа нийлүүлэлт хийх гэс байр суурийг илэрхийлснээр асуудал гацжээ. Нүүрсэн худалдах урт хугацааны гэрээ байгуулъя. Одооноос тэр хэлцээгээ байгуул. Тэгээд бид нар бол нүүрс нийлүүлэх мөнгө төрүүлээд авчихъя. А тэр мөнгөөрөө бол нүүрсэн олборлох тэрнтэй шаардагдсан дэд үзэстэн тэрийг зарцуулж. А тэгээд тэрийг дараа нь одоо нүүрсэн гаргаад ирэхэд зэрэг төлбөрөө бол нүүрсээр хийж болох юм. Эсвэл зээл хэлбэрээр бусаад төлж болох юм. Эсвэл дараагийн одоо асуудал дээр урхан тодорхой хувь одоо эзэмших эрхийг ч ус өгч болох юм гэсэн байдлаар санал болгоод явчих. Энийг бол Япон одоохондоо сан одоо хүлээж авахгүй байна, ойлгохгүй байна. Одоохос 2 жилийн өмнө хятад улс газрын ховор элементийн экспорттой хориг тавьсны дараа Японы өндөр технологийн компаниуд хүндхэн байдалд орж байжээ. Монголчуудыг ихтгэлцэл өвдөхгүй хамтран ажиллах гуравдагч хурш байж чадна хэмээн Японочууд найдаж байгаач хугацааг бид ихээр алдаж байна. Нүрсний үн өндөр байх үед олсон орлогоороо уурхаануудынхаа хүчин чадлыг нэмсэн, портынхаа хүчин чадлыг нэмсэн, хятад руу нийлүүлж байгаа нүрснийхээ хэмжээг 30% нэмсэн байна. Тэгээд одоо яг тэр болцсайдын ажил дээр бол парламент дээр татваруудыг буулгах тухай асуудлыг ярилцажсэн та. Тэгээд саяхан гээд 2-3 хоног өмнө гээд одоо мэдээ үзэж байхад Австралийн ерөнхий сайд Тони Абот 600 гаруй бизнесмэнүүдэд дагуулад Японд очиж бас энэ чөлөөт худалдааны хилцээрийнхээ тухай асуудлыг эцсийн тохирохоор ингэж явж яана л да. Тэгэхээр манай Монгол улсын одоо хөгжлийн одоо гарц олсон уул уурхаан салбарын хамгийн гол тодорхойлж байгаа нүүрсний салбар дээр бид нар энэ Австралийн ард бол хэдэн жилээр одоо хойшо хоцорчлол. Яг өнөөдрийн байдлаар бол манай Монгол Японы эдийн засгийн худалдаа бид нар үндсэндээ бол 10 сая долларын экспорт хийдэг. А тэгээ үндсэндээ 400 гаруй сая долларын импорт хийдэг. Тэр нь дандаа хуучин машин, секонд хэнд машин ийм л юм оруулж ирчих. Өнөөдөр манай эдийн засгийн харилцаа ийм л төвчөнд байгаад байна шүү дээ, тийм ээ. Японд төрөл бүрийн төмөр болон төмөрлөгийн түүхэд нэг шаардлагатай байна. Зис цайр, туглаг, газрын ховор метал, тодорхойлбол молибден цагаан алт гэх мэт нь хэрэгцээт зах зээл болж байгаа юм аа. Нүүрсний салбар энэ улсын нэм тэргүүний асуудал болон хөрч чад байгаа юм аа. Өнөөдөр дэлхийн нийтээр шударга цалингийн өдрийг тэмдэглэн өнгөрөөж байна.